Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын тухай хуулийн 45 дугаар зүйлийн 45-ын 2-т ерөнхий нарийн бичгийн дарга хууль зүйн өндөр мэрэгшилтэй төрийн албаны удирдах ажлын туршлагатай байх бөгөөд түүнийг Улсын хурлын даргын санал болгосны дагуу Улсын хурл томилж чөлөөлнө гэж заасны дагуу Улсын хурлын дарга гомжийн зандан шатар Улсын хурлын ерөнхий нарийн бичгийн даргаар дамжны инх хотыг томилуулах саналыг 2023 оны 11-р сарын 24-ний өдөр Монгол Улсын их хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 108 дугаар зүйлийг баримтлан төрийн байгууллалтын байнгын хороонд ирүүлснийг Улсын хурлын дэд дарга Мөнхбаатар танилцуулсан болно. Монгол Улсын их хурлын даргын уг саналыг төрийн байгууллалтын байнгын хороо 2023 оны 11-р сарын 28-ний өдрийн хурлдаанаараа хэлэлцэж дараах санал дүгнэлтийг нэгдсэн хурлдаанд танилцуулж байна. Төрийн байгууллалтын байнгын хорооны хурлдаанаар дээрх асуудлыг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүнцээ мөнхцөг дэмжиж буйгаа илэрхийлээд олон улсын парламентын холбоо Улсын их хурлын хамтран хийсэн хүний эрхчлэрийн мэдрэмжтэй парламентын өөрийн үнэлгээний ажлыг цаашид хэрхэн үр дүндүнтэй үргэлжлүүлэх парламентын хүний нөөц болон бусад асуудалд хүний эрх гендерийн мэдрэмжтэй байх чиглэлд ямар ажлуудыг хийх талаар асуулт асууж Улсын их хурлын гишүүнжээ Батсуур ерөнхий нарийн бичгийн даргын хувьд Улсын их хурлын үйл ажиллагаанд мэрэгжил арга зүй техник зохион байгуулалтын дэмжлэг үзүүлэхдээ адил тэгш хүртээмжтэй ажих талаар байр сууриа илэрхийлсэн болно. Улсын их хурлын ерөнхий нарийн бичгийн даргаар дамжны инх хотыг томилж Улсын их хурлын ерөнхий нарийн бичгийн даргын үүрэгт ажиллаас лувсанд орчин үлзий сайхныг чөлөөлөх саналыг байнгын хорооны хурлдаанд оролцсон гишүүдийн дийлэнх олонх нь дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Улсын их хурлын ерөнхий нарийн бичгийн даргыг томилох чөлөөлөх асуудлаарх төрийн байгууллалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж Улсын их хурлын ерөнхий нарийн бичгийн даргыг томилох чөлөөлөх тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За баярлалаа. За нийт дэвшигч болон байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулж асуулт асууж үг хэлэх улсын хурлын гишүүн байна уу? За дараа нь алгаваа дараа шүүх байгуулах тухай хуулийг ерөнхий сайд танилцуулна.